За сайн бацхан хүмүүстэй. За өнөөдөр хэмжлэр Minecraft дээр тенттэй холбоотой 3 зүйл туршиж үзэх байгаа. Би тэгээд Minecraft-д амар дуртай болсон. Тэгээ Minecraft дээр би шинэ world дээр амьгүй үе дээр тоглож байгаа шүү. За тийм амьгүй үе дээр тоглохгүй бол надаа ингээд тент олдохгүй амьтай үе дээр тийм creative mode дээр нь заавал тавихгүй болохгүй. За одоо орой болсон болохоор ороо тавья. Ороо тавиа тэгээд юу унтаад өглөө бүгдээрээ уулзцгаая. За хүмүүсээ өглөө болчлоо. За тэгээд хэдүүлээ эхнийхээ тенттэй холбоотой нэгдүгээр тенттэй холбоотой юм туршиж үзье. Би нөгөө нэг яг энд харагдж байгаа шиг хийн. Аа би болохоор ингээд яг ингээд бүтээлчээр ингээд хийсэн зүйлсээ ингээд одоо дэлбэрэх тийм юм хийн штэ. Хийх байхгүй юу? Би тэгээ энийг дэлбэрэх юм а хийцэн. Тийм тентээр ингээд э channel гэсэн. Тэгэхгүй бол эний гэдэг нь багтахгүй байсан. Тэгээ бүгдээрээ эхлэе. Хэлцгээе. Одоо энийг яхаар бүр амар юм болох байх. Энэ бичлэгээр харагдаж байгаа шигээ амар юм болох байхаа гэж би бодож байна. За бүгдээрээ тэтгэе. За холдохгүй бол. Өө энэ үлдчихлээ шүү. Хүү энэ үлдчихлээ шүү. Өө байхгүй болчихлоо шүү. Өө ёо сая channel гэдэг амар гоё юм бичсэн байсан. Одоо амар гоё юу болчлоо. Гоё дэлбэрлээ. Амар гоё дэлбэрлээ. За одоо хоёр дахь юмаа туршиж үзцгээе. За одоо энд харагдж байгаа хоёр дахь бичлэг маань байна. Аа тэгээ одоо та нар маань энэ харж араарэ. Тэгээ энийг би бүр амар туршиж үзмээр санагдсан. Тийм энийг туршиж үзнэ. Одоо энэ яг болоосай гэж бодож байна. Энийг ихтэй хүмүүсэд болохгүй байна гэдсэн байхгүй юу? Тэгээ би яг уу болох байх гэж бодоод яг уу тэгээ бас туршиж үзмээр санагдаад нэг аалцны юм болсон байсан. Энэ болохгүй байна. Аа энэ биш юм байна. Өөр ханаа. Өөр ханаа. Аа наа. Аа. Одоо би энд яг хийх юмнуудаа ингэж цуглуулчихъя. За одоо нэг юм солонгон өнгөтэй юу байсан, блок байсан. Тийм тэрийг одоо бүгдээрээ яцгаая. Гэхдээ энэ ч одоо 7 багтахгүй юм байна. Тэгэхээр 6-аг л оруулчихъя. Эхлээд солонгын 7 өнгөд red буюу улаан өнгө байдаг. Энэ чэнэс улаан өнгөтэй блокийг авъя. Энийг авчи дөө тий. Тэгээ одоо orange yellow гэж юу бодлоо юм чи таа би байд. Orange. Яа би яагаа ингэ буруутж байгаа юм бэ orange гэдэг. Orange буюу улбар шар өнгө. Яа одоо юу лээ? Yellow yellow. Yellow ба. Яа би бүр таг мартчихсан сая. Тэгээ нэг аваад одоо юу лээ? А тийм green баха, тийм green. Нэг аваад за тэгвэл одоо болохоор blue, тийм blue. Blue. Энийг авъя. Хүүхэн нь бас тийм байна. За би одоо шууд pink гэж purple-ыг орхио шууд pink. Тий. За одоо бүгд туршиж үзцгээе. За эхлээд тентэ тавиад одоо нэг аалзны шилсээ тавиад тэгээ нөгөөний хэдийн юмнуудаа дээр нь баахан өнгөөр нь тавина. Миний бодлоор тийх баха. Тий. Би нэг дахиад тавина. Тэгэхгүй бол амар жоохон юм шиг санагдаад идэг надад. За ингээд хийчин одоо болохоор яг одоо ингээд аалсан шүлсээ авангуудаа тээдэ шууд яцах юм байлээ. Аалсан шүлсээ устгангуудаа шууд тэнтэй яах юм бэлээ. Хүү. Оо. Энэ доошоо унсангүй шүү. Тэгэхээр чи нэ штэ. Илс хийх байсан юм шүү. Илс. Тий. Оо. За за одоо элсүүдийг авчив. Элс элс элсээсэн байна. Би яагаад нэ бодоогүй болоо. Блокууд чи нэр доошоо унахгүй шүү. Ямар балаа юм. За за одоо газ юу яхаас элсүүдээ авчаад юу яа. Юу тэгээ дахиад туршицгээе. Би шантрахгүй. Би шантрахгүй. Ингээл дуусахгүй. За одоо туршид тэгээ дахиад нөгөөдхөөрөө 50 сулангийн 7 өнгөрөө тий. Солонгын 6 өнгөрөө гэдэг. Надад энэ ингээ бүтгэхээр юм шиг санагдаад ах ингээ одоо яг бүтэх байхаа гэж би бодож байна. Тий. За одоо бүтнэ. Бүтээрээ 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 бүтээрээ. За одоо бүтцгээе. Оо дахиад хийш нэр. Мартаж. За одоо яг болно хаа. Эхлээд хаалны тороо устгана гэж би бодож байна. Шууд энэ юу вэ? Аа? Өө дахиад fail болчлоо. Зөө эсвэл ингээд юу тентийн эхлээд зохингуудаа алсны тороо унаах юм болов уу? Би доор нь тентэд тавьчих үү? Дахиад тамиаргүй. Өөдөө. Хэс тамиаргүй л. Даан ч одоо хэс тавихаас өөр аргагүй болчих. Би тэгээ бичлэгээ сайн үзэж чадаагүй байсан бэлээ. Бүр сайн ягталж үзээгүйсэн мөлий. Ингэж фейлдсэний учир нь штэ. Би ингээд одоо ингээд би одоо амар гоё хийчихээ тийм. Жинчээ хийчт юм уу? Тэнчээ хийчихье. Энэ эсүүдээс унаах юм бэлээ. Одоо та нар харж байгаа байж. Нэг аваа бэлтчихье заяа. Яг ингэж яагаад энийг яад юм бэлээ. Одоо та нар харж энийг ингэт юм бэлээ. За хэдүүлээ саяныхыг орхиод шууд 3 руугаа оръё заяа. За манай 3-т болохоор яг бичлэгийн төгсгөлд ингээд зориулсан тийм одоо ингээд тент ингээ ганц нэг тент тавиад тэгээд яадаг гэдгийг та нар одоо харцгаа. Хаан тавих уу? Авч би ихлэ нөгөө нэг юу болгоно? Амьгүй үе дээр болгоно. За амьгүй үе дээр болгоцоо одоо биш амьтай үе дээр болгоцоо одоо болохоор энийг дэлбэлнэ. Тэгээ өхөнгүүтээ бичлэг дуусна. За за ингээд баяртай. Бичлэг таалагдсан бол лайк бас subscribe дараарай.